Ээжээ, би тэр сургуульд чинь явахгүй. Манай багш мангар мангар юм яриад ах юм. За, яасан миний хүү? Өчигдөр багш бид нарт 2 дээр нэмэх нь 2 тэнцүү 4 гэж заасан мөртлөө өнөөдөр болохоор 1 дээр нэмэх нь 3 тэнцүү 4 гээд ах юм. Ой, бүсгүй, чи усанд дуртай юу? Тийм, дуртай. Тэгвэл чи миний 70% айл хэдийн дурласан байх нэ. За, танд удирдлагын түвшний туршлага бий юу? Оо, байгаа. Би Facebook page-ний админ байсан юм. Үгүй, тэрнээс өөр? Аа, Dota багийн ахлагч байсан.